эрхэм гишүүдээ. Та бүхэнд Монгол Улсын Үндсэн Хуулийн Зэцийн 2020 оны 7-р сарын 8-ны өдрийн 05-р дүгнэлтийг уншиж сонсгоё. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 2-р зүйлийн 2, 14-ийн 5-р зүйлийн 1, 14-ийн 11-р зүйлийн 2-р хэсэг нь Үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай. Үндсэн хуулийн зэцийн хуралдааны танхим 12 цаг. Монгол Улсын Үндсэн хуулийн зэцийн дунд суудлын хуралдааныг Үндсэн хуулийн зэцийн гишүүн Дээ Одбаяр даргалж, Үндсэн хуулийн зэцийн гишүүн Иш Цогтоо, Дээ Солонго, Бэ Буян Дэлгэр Илтгэгч, Гээ Туулхүү нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар Бэ Мөнхгэрлийг оролцуулан Үндсэн хуулийн зэцийн хуралдааны танхимд нээлттэй хийлээ. Үндсэн хуулийн зэцийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргагч Иргэн Э Ган Хөлөг оролцов. Үндсэн хуулийн зэцийн дунд суудлын хуралдаанаар эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 2-р зүйлийн 2, 14-ийн 5-р зүйлийн 1, 14-ийн 11-р зүйлийн 2-р хэсэг нь Монгол Улсын Үндсэн хуулийн 16-р зүйлийн 14-р заалтад гэм буруутай нь хуулийн дагуу шүүхээр нотлогдох хүртэл хэнийгч гэм тэрэг үйлдсэн гэм буруутанд тооцож үл болно гэж заасныг зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлэлцвэ. Ингээд дүгнэлтийн үндсэл хэсгийг сонсгоё. 1. Нэр бүхий иргэдээс ирүүлсэн мэдээллийн дагуу эрүүгийн хэрэг хянан шийдвэрлсэн тухай хуулийн 14-ийн 2-р зүйлийн 2-р хэсэг, 14-ийн 5-р зүйлийн 1-р хэсэг, 14-ийн 9-р зүйлийн 1-ийн 3-р заалт, 14-ийн 11-р зүйлийн 2-р хэсэг нь Монгол Улсын Үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх асуудлаар Үндсэн хуулийн зэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагаа үүсгэсэн. Монгол Улсын Их Хурлаас 2020 оны 01-р сарын 10-ны өдөр эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 9-р зүйлийн 1-ийн 3-р заалтын гэмт хэрэг дахин үйлдэх талаар үндэслэл бүхий баримт мэдээлэл байгаа гэснийг гэмт хэрэг үйлдэж болцсохгүй талаар үндэслэл бүхий баримт мэдээлэл байгаа гэж өөрчилсөн боловч мөн хуулийн 14-ийн 2-р зүйлийн 2-р хэсэгт яллагдагч дахин гэмт хэрэг үйлдэхгүй байх талаар хувийн баталгааг бичгээр гаргаж гарын үсэг зурна. 14-ийн 5-р зүйлийн 1-р хэсэгт яллагдагч дахин гэмт хэрэг үйлдэхээс урьдчилан сэргийлэх зорилгоор хязгаарлалт тогтоох дассан сэргийлэх арга хэмжээг авах эсхийг прокурорын сандыг үндэслэн шүүх шийдвэрлэнэ. 14-ийн 11-р зүйлийн 2-р хэсэгт өсвөр насны яллагдагч хөхүүл хүүхэдтэй эмэгтэй яллагдагч жирэмсэн яллагдагчид дахин гэмт хэрэг үйлдсэн бол цагдан хорих дассан сэргийлэх арга хэмжээ авч болно гэсэн маргаан бүхий заалтуудыг хэвээр үлдээсэн байна. 2. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 2-р зүйлийн 2-р хэсэг, 14-ийн 5-р зүйлийн 1-р хэсэг, 14-ийн 11-р зүйлийн 2-р хэсэгт тусгасан дахин гэмт хэрэг үйлдэхгүй байх, дахин гэмт хэрэг үйлдэхээс урьдчилан сэргийлэх, дахин гэмт хэрэг үйлдсэн бол гэсэн ойлголтыг гэмт хэрэг үйлдэгдэж болзошгүй нөхцөл байдлыг харгалзан түүнээс урьдчилан сэргийлэх зорилгоор дассан сэргийлэх тодорхой төрлийн арга хэмжээг авах үндэслэл болгон хуульчилжээ. Дээрх заалтуудад тусгасан гэмт хэрэг үйлдэх гэсэн ойлголт нь альва этгээдийг шүүхээс гэмт хэрэг үйлдсэн гэм буруутай болохыг тогтоосонтой адил утга агуулахыг илэрхийлэхгүй байх бөгөөд энэ нь гэм буруугийн асуудалтай холбоогүй байдлаар Монгол хэлний үйлдэхүүн ерөнхий утгыг илэрхийлэн хуульчилсан гэж үзэхээр байна. Тиймээс дахин гэмт хэрэг үйлдэхгүй байх, дахин гэмт хэрэг үйлдэхээс урьдчилан сэргийлэх, дахин гэмт хэрэг үйлдсэн бол гэсэн үндслэлээр тодорхой төрлийн дассан сэргийлэх арга хэмжээ авагдсан этгээдүүдийг шалгагдаж буй гэмт хэрэгтэй болон мөн өөр гэмт хэрэг үйлдсэн гэм буруутай гэж үзэхгүй бөгөөд уг заалтуудыг практикт одоо шалгагдаж буй хэрэгээсээ гадна цаашид өөр гэмт хэрэг үйлдэхээ сэргийлэх эсвэл өөр гэмт хэрэг үйлдсэн бол гэсэн утгаар ойлгон хэрэгжилж байна. Иймд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 2-р зүйлийн 2-р хэсэг, 14-ийн 5-р зүйлийн 1-р хэсэг, 14-ийн 1-р
зүйлийн хоёр дахь хэсэг нь агуулгын хувьд гэм буруугийн зарчим, гэм буруугийн зарчим түүнийг бэхжүүлсэн үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 14 дахь заалтын холбогдох хэсгийг зөрчсөн гэх үндсэлгүй байна. 3. Гэм тэрэг үйлдэгтгээс урьдчилан сэргийлэх зорилгоор дасан сэргийлэх арга хэмжээг авах нь олон улсад нийтлэг байдлаар хэрэглэгддэг тул эрх бүхий субъектээс хуулийг дээр дурдсанаар нэг мөр ойлгон хэрэгжилж байгаа боловч хууль тогтоогчийн зүгээс эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 2 дугаар зүйлийн 2 дахь хэсэг, 14-ийн 5 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, 14-ийн 11 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн зохицуулалтын холбогдох нэр томьёог аливаа хоёрд нь утгагүйгээр тодорхой боловсронгуй болгох шаардлага байгааг дурдсан зүйтэй байна. Монгол улсын үндсэн хуулийн 64 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, 66 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, мөн зүйлийн 2 дахь хэсгийн 1 дахь заалт үндсэн хуулийн цэцэд маргаа хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-ийн 31, 32 дугаар зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 2 дугаар зүйлийн 2 дахь хэсэг яллагдагч шүүх прокурорын мэдэгдэх буудсаар дуудсан цагт хүрэлцэн ирэх дахин гэмтэрэг үйлдэхгүй эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа саад учруулахгүй байх талаар хувийн баталгааг бичгээр гаргаж гарын үсэг зурна. 14-ийн 5 дугаар зүйлийн 1 дахь хэсэгт яллагдагч эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа саад учруулахгүй байх түүнийг дахин гэмтэрэг үйлдэхээс урьдчилан сэргийлэх зорилгоор тогтоосон газар нутаг дэвсгэрээс гарч явах Монгол улсын хилээр гарахыг хязгаарлах тодорхой газар очих тодорхой хүнтэй уулзахыг хориглох тогтоосон замаар зорчихыг яллагдагчид даалгаж хязгаарлалт тогтоох дасан сэргийлэх арга хэмжээг авах эсхийг прокурорын сандлыг үндэслэн шүүх шийдвэрлэнэ. 14-ийн 11-р зүйлийн 2-р хэсгэд өсвөр насны яллагдагч гөхүүл хүүхэдтэй эмэгтэй яллагдагч жирэмсэн яллагдагчид энэ хуулийн 14-ийн 9-р зүйл заасан үндслээр эсвэл урд авсан даслан сэргийлэх арга хэмжээг зөрчсөн дахин гэмтэрэг үйлдсэн бол цагдан хорих даслан сэргийлэх арга хэмжээ авч болно гэж тус тус заасан Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 14-р заалтад гэм буруутай нь хуулийн дагуу шүүхээр нотлогдох хүртэл хэнийг ч гэмтэрэг үйлдсэн гэм буруутайд тооцож үл болно гэснийг зөрчөөгүй байна. 2. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаа хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу өрүүлэхийг улсын их хурлд уламжил суугаа. Даргалагч Дээ Од Баяр, гишүүд Иш Цогтоо, Дээ Солонго, Бэ Буян Дэлгэр, Гэ Туулхөө. Баярлалаа.